Дэлхийн аливаа ард түмэн өөрийн үндэсний соёл иргэн шил, нутаг дэвсгэр, байгаль цагуурийн онцлог, аж амьдрал, ёс жиншил, шашин шүтлэг, зан үйл, өдөр тутмын эрхэлдэг ажил, амь зуулгаас их үүсвэртэй өөрийн үндэсний шинж төрхийг хадгалж чадсан урлагийг янз бүрийн хэлбэрээр бүтээж бий болгосон төвхтэй ажээ. Монголчууд бидэнд дуугар хөгжим хөөмөнөөс гадна бас нэгэн урлагийн гайхамшиг байдлыг өнөө үед дэлхий дахнаараа мэддэг болсон. Энэ бол Монгол ардын бүжиг. Монгол ардын бүжгийг жинхэнэ бүжгийн хэлбэрээр олж дэлхийд дуусгахад нь үнэлж өршгүй говьяа байгуулсан хүн бол төрийн саяхалт бүжиглэгч сэвж тгсэн мүлээ. Тэр хүний шав байж Монгол бүжгийн түүхэнд нэр нь үлдсэн хүний нэг бол соёлын тэргүүний ажилтан бүжигчин Цэрэн Нэдэмгүмаа. Би 1967 онд хөгжим бүжгийн дунд сургуулийн одоо ардын багш профессор Гавьяч Үжигчин Долгорсрын багш намайг анх одоо хөгжим бүжгийн дунд сургуульд бүжгийн Монгол ардын бүжгийн багшаа ангиж анх нэгжсэн ангид авчирч одоо суралцуулсан. Ингээд энэ хугацаанд бол одоо манай Жаб багш байна, Алтан Цэцэг багш байна, Долгорсрын багш байна гэд энэ олон сайхан багш нарынхаа хүчээр би одоо энэ Монгол ардын бүжгийн багш ангийг мөн бүжгчнэр ингээд төгсөөд 71 онд одоо юу улсын ардын дуужгийн чуулгад хуваарлагдж очсон. Ингээд оюутан байхдаа бол төгсөх жилээ бид нар энэ Монголын одоо соёлын өдрүүд гэж болдог байлаа шүү дээ. Зөвлөлтөд тэр үед одоо манахаас бол оюутнуудаас долгоржуу, Сүхбаатар одоо энэ төрийн саяархалт уран чимэг гээд энд бид нар одоо төгсөх жилээ энэ том улсын одоо ардын дуужгийн чуулганы жүжигтэй хамтарч Бошио театрын тайзнаас анх одоо урлагийн алтан тайзнаа гараагаа эхэлсэндээ бол их бахархаж явдгийм аа. Тэгээд улсын ардын дуужгийн чуулгад ирж бүжгчнэр ажиллахад бидний одоо Ахмад үе, Гавьяч Үжигчин, Долгоргой, Нанжит Гой, Жавцмаа
одоо лам зөө сандагд орж гээд манай урлагийн одоо алт үеийн их маструуд дунд ирж одоо бүжгчнэр ажиллаж тэдний одоо ашиглан арга барил тэр сайхан одоо Монгол ардын бүжгийн биелгээний одоо жинхэн натур юм дээр бол бид нэр орж анх одоо оюутан цагаар ажлын тэр газар очиж ажилласан надаар бол бахархдаг мөн одоо тэр үед биднийг бол гардаж авсан багш маань бол өнөөдөр ардын жүжигчин төрийн сорхол сэвжид гэж тэр сайхан хүний одоо гар дээр бид нар бол бүжгчин гэдэг одоо жинхэнэ бүжгч болсон гэж бодож байна. Сэвжид багш маань бол биднэрт бол ямар нэгэн одоо урлаг уран бүтээлэг хийхтэй бол дандаа ард түмний одоо тэр үндэсний язгуур одоо тэр биелэлт хөдөлгөөнөөс бол авч хийж тэрийг бол одоо яг өөрийнхөө одоо зүрх сэтгэлтэй оюунда тогтоож иж тэр бүжиг бол жинхэнэ одоо Монгол ардын бүжиг болно гэж бид нарт ингэ сургаж ирсэн. Сэвжидийн дэглэлтөө баруун Монгол ардын биелгээ Монгол улсын соёлын төргөн ажилтан Ахмад Бүтэгчин хэрэн адмад Монгол улсын гав яг жүжигчин Зориг Алтан Гэрэг. Бүжгч яг хугацаанд бол одоо миний үеийнхнээс бол өнөөдөр төрийн саяархалд одоо бүжиг тэглээч Сэвэртийн Сүхбаатар байна. Одоо гавьяа жүжигч нь Зоригт байна. Алтан Гэрэл байна. Бүжгчдээс бол Чимэд Сэрэн байна. А хөгжимчдөө Сэдэн Минд Амрах, Батмөнг, Бадам а одоо тэгээд дууштаас хорон сэрэн намслама самбу гэл одоо яг бидний үеийн тэр алдар цалтай усууд бол тийм сайхан уран бүтээлчд бол бидний үеэс төрсөн. Ер нь тэгээд би өөрөө Булган аймгийн хүн. А манай Булган нутгууд их сайхан нутаг. А ингээд одоо ингээд энэ даланд болоод хэлэхэд намайг ийм сайхан одоо урлагийн ийм сайхан бүжгчин болгож төрүүлсэн ээж аав хоёрт их баярлж авдаг. Нутаг усныхаа байгаль дэлхий тэр сайхан уул усанд би шүтэж дахиж явдаг. А өнөөдөр бол манай залуу үеийн бүжгчд бол бас бидний одоо хойд чалаг авч тодорхой хэмжээгээр хичээл чармаад гаргаж бас биднээс айл болоход ардын бүжгөө суралцъя. Биднээс ч бас тодорхой хэмжээнд алуу эцэг гүгч энэ болж гэнэ үү, зөргөө ах энэ болж гэнэ үү гэж асууж бид нараас бас юм суралцгийг хичээж боддог. Энд бол би залуу үеийнхаа бүжгчд бол бас баярлалаа. Бүжгийн гайхамшиг дэлхийд таниулан нэгэн цагийг эзэгнийн төрж
чухмал гисгсэн газраас нь цэцэг ургам сайхан бүсгүйчүүд тэр үеийнхэн өнгө төрх болж эрдчүүдийн хараг булааж явсан юм а. Цагийн өнгөөр тэд халаагаан өгсөнч өнөөдөр нас нам сууж жаахан мэраснаас бас бүжгэлэх ур урлагаан гих сэтгэл нь хэвээрээ байгааг үзэж та бүхэн энэ үзгээс харна. Тэдний нэг нь Цэрин Эдэнд. Манай чирнэт бид өнөөдөр гавьяатыг тэмдэггүй гавьяат. Монголын бүх ард түмний гавьяат. Үжиг гэдэг бол маш залуу насны юм гээд одоо юм хөл тогтоомж гаргаад биднийг бол бидний үед бол 91 оноос хойш бүгдийг одоо гавьяаны амралтанд гар гэд ингээ гаргацсан. А тэгээд олон маш сайхан одоо сайхан бүжгчд өнөөдөр тавхсран байгальма дэлгэр цэцэг уран чимэг гээд миний үеийн мэдх даа сүрэн гээд одоо манай бүжгчдээс бол маш олон сайхан бүжгчд бол хаяатынхаа яг босгон дээр бүгдээрээ тэр одоо тэтгүр гэдэг юмд бол бүгд нэгцэн журмаар гарцсан. Энд бол би маш их харуулж авдаг. А хоёрдугаар бол би одоо хичнээн ингээд одоо урлагийн ажлаас ингээд хүндэрсэн гэлээч гэлээсэн би улаан үдийн одоо
юуны соёлын сургуулийн очиж би бас нэг нотлон хитэн сар багшилсан тэнд одоо бас нэг хитэн бүжгэд иглээд ингээд хийгээд ирсэн мөн одоо сая би онгийн өмнө бол хуучин хамтарч байсан Ахмад үеийнхэнтэйгээ уран бүтээлчтэйгээ маань оролцож өгсөн би өөрийнхөө одоо урлагт зүтгэсэн 33 жил Монгол үсгүй гол анх ногоон дар их гэдэг үсэн тэгээд тэр утгаар нь би Монгол үсгүй бүжгийн маань 21-р жил байсан ингээд би өөрийнхөө одоо яг уу алтан тайзандаа мөрөмөө гэсэн тайлан тоглолтыг хийсэн энэ тоглолтод бол надад бүх сэргийн дуужгийн чуулга улсын эрдэмийн дуужгийн чуулга одоо миний найз нөхөд танд бүжгэлж ирсэн уусууд надад мэдчилгээ болгож миний тоглолтод оролцож өгсөн би их баярлагдав мөн залуу одоо pop rock-ихнаас алтан цэцэг дэлгэр мөрөн одоо миний хүү хар санаа хамтлаг эдгээр орж тоглож өгсөн би энэ залуучууд бол баярлагдав энэ pop rock-ихэн гэснээр энэ дээр би нэг юм Ах одоо манай яг нэг үг хэд 90 оны үед бол театраас бол одоо усууд их хүндийсэн байсан. А энэ энийг буцаа театр цуглуулах одоо ингэж цугларах ийм нөхцөл болцоог бол би pop rock-ийн залуучуудыг бол буцаа театрт нь хүн авчирч өгсөн гэж би боддог. Тэр үед бол тэр цаг үеийн зохицуул тэд нар гарч ирсэн а мөн одоо хошин урлагийнхан мөн тэр үед одоо театр руу хүн оруулж ирсэн гэж би боддог. Тийм учраас би хошин урлагийнхын pop rock-ийн залуучууд бол маш их баярлж байгаа. Театраас хүн дэрсэн үед өнөөдөр тэр хоёр театрт буцаач хүн авчирч өгсөн. А тэрний дараа ч яг ингэж зам ясаара ямар нэгэн шилжилтийн үеидээсээ ингээд өнөөдөр бол театрт одоо хүнтэй байдаг болсон тул би маш их уран бүтээлчийн хавьд бол маш их баярлж байгаа. Цэрэг Надимдийн Монгол үжин урлагийг хөгжүүлэх үүсэд орсон хувь нэмрийн засаг төр ард түмэн үнэлж Монгол улсын соёлын дэргүүний ажилтан цол алтан гадс хөдөлмөрийн гавьяаны улаан түйн удангоор шагнаж байсан бол гадаадын улс төрний үзэгчид жишээ нь Вьетнам улс найрамдлын дунгаар халимг бриад улсууд засгийн газрын жуухчгэрэ шагнаж байсан юм. Үнэхээр аваагүй л болохоос ард түмэн гавьяат гэж бодож явдаг уран бүтээлчдийн нэг нь Цэрэг Надим да. Олон улсын эмэгтэйчүүдийн баярын энэ өдрийг тохиолдуулж Монголынхаа сайхан бүсгүүчүүд огтуд ээжсэр та бүхэндээ энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё.